өөрийгөө хувилан мутацлагдсан өөрийн төрлөө өвлүүлэн байгалийн шалгаралд оролцдог хамгийн жижиг нэгж бол ген. Тэд өөрсдийгөө хэр сайн хувилсан болон хэр мутацлагдсанаараа хоорондоо өрсөлддөг. Гэхдээ тэгчээ устгачих юм бол дайн залж чадахгүй. Ялахын тулд тэд тэгчидтэй давуу тал болох ёстой. Энэ бол хувиа хичээгч ген. Энэхүү номын 11 дэх бүлэгт хамгийн анх мем гэсэн үг орсон байдаг. Гэхдээ та бидний мэдэх мем ерөөсөө биш. Мэдлэгийн яг ген шиг хүмүүсийн тархи дамжин амьдардаг жижиг нэгж бол мем. Үүнийхээр мэдлэгийн жижиг багц мем нь тэгч буюу хүмүүсийн тархиар хүн хоорондын харилцааг ашиглан үржин тархаж давс учир нэмэрлэгдэн мутацлагдаж байгалийн шалгаралд оролцдог мэдлэгийн хамгийн жижиг нэгж юм. Тэгвэл нэг асуулт байна. Бид бүгд мемнээс бүтсэн гэсэн үг үү? Эдгээр мемнүүд хоорондоо хуралдаад аливаа нэг мемийг гадуурхаж шоовдорлохыг шийддэг үү? Тэгээ энэ бичлэг энэний тухай биш болохоор хариултыг танд үлдээе. Болцноо. За явцаар дубль нэгийн нэг юу вэ? 9 нэгийн нэг. За, тэгэхээр би тэд өмнө мем reaction бичлэг хийж байсан. Гэтэ энэ удаагийн мем reaction арай өөр. Манай багийнхан надад хиймэл оюун болон хүмүүс хийсэн мемнүүдийг холиод өгсөн. Би аль нь алийг хийсэн мэдэхгүй. Тэгэхээр би юу хийх вэ гэхээр нэгдүгээрт тухайн мем 1-ээс 5-ын хооронд үнэлнэ. Хэр инээдтэй байснаар нь. Тэгээд нийт оноогоор нь магадгүй ChatGPT түрүүлдэг ч юм эсвэл хүн түрүүлдэг ч юм уу. Тийм leaderboard гарна гэсэн үг. Эдгээр оноонуудаас нийт авч болох ононоос 80% нь хүрэх юм бол би багийнхандаа бэлэг өгнө. Нэр тийм юм дээс. Yes. Бэлэг нь юу байна гэж бодож байна? Мэдэхгүй. Хайрцаг дуран ice cream. Үу! За би чи энийг аймар specific асуух юм дээ. Хайрцаг нийт хэд хайрцаг те. А тажигөө том хайрцаг байгаа. Ямар Ямар Үүнийг дараа нь л харъя. Нэг иймэрхүү хайрцаг байгаа. Тэжгүй. Би ice market биш үү? Кафе олон хүнтэй хуваалцаж идэхгүй юм. Хайрцаг зарим үг өгнө гэсэн үү? Гэхдээ нэг нэмэлт оноо авах боломж байгаа. Би хэрвээ тухайн мемийг хиймэл оюун хийгээд би хүнгээ буруу таачвал эсвэл хүн байсныг ээгээ таачвал 5 оноо авна. Тэр болгон дээр. Бас болж. За нэгэн сайхан оноогоо бодоод яваа. За би бодъё, би бодъё. За түрлээ зарим идчихээ яана. Бологдчих. Харин бологдчихээ, ямар их зарим гэнэ. За, мем эхэллээ шүү. За, эхний мем миний ярих. Black holes are just space vacuum cleaners that eat stars forever. Эхэ. Тэ. Тэ. Хар нүх бол зүгээр л ямар яасан гинэ. Тоос оруулагч л гэдэг ах шиг байгаа. Энэ мэдэхгүй энэ яагаад ч yeet гэж бичсэн. Харин яагаад Yeet гэдэг нь болохоор нөгөө нэг сорно морно гэснээр нөгөө ийм хэллэгээр л орсон байна. Тэгсэн ягаа vacuum байх. Харин vacuum. Чи хүн ийсэн байж болж шүү дээ. Монгол Намайг алдах гэдэг. Тий, Монгол шүү дээ. Би гэхдээ тэгж бодохгүй байна. Энэ яг юм хийсэн. Ээ гэж таалаа. Ээ гэж таалаа. Бэн. Юу юм бэ? Өөртөө мэдэхгүй байгаа юм уу? Бид байлаа. Нэрээ мөн. Үгүй Аа яа яа. Ээ аа ээ мэдээ. Тэр мемэн дээр би нэг оноо өгье. Яаж байгаа? Яаж байгаа чи? Ямар ч инээдгүй юм шүү дээ. Үгүй чи яаж black holes? Яг нь white are just vacuum гоё л байлаа л тэгтэл. Me trying to explain, за би quantum superposition-ыг тайлбарлахаар оролдож байна. Муур үхсэн ба амьд. Гэхдээ бас өрөө шатж байна. Энэ нөгөө ямар ч инээдгүй байсан инээдтэй юм болов. Нөгөө багш Энэ. Үгүй. Үгүй ямар ч инээдгүй байгаа юм чи хэлээ. Зүгээр л би тэдний humor хийдэг. Та 5 оноогоо гамбилдаад а бас энэ ямар хэцүү вэ? 5 гэдэг чинь яг үнэндээ аймар их юм биш үү? Аа, одоогийн байдлаар би 7 оноотой явж байна. Яг үнэндээ энэ тоглоом надад л хэцүү тоглоом юм биш. Аа. Бид зарим идчихээ. Ингэж баланслаж байгаа юм л та тий. AI. Оо, бид нар байсан. Нахгүй. AI. За, би хоёр оноо өгье. За баярлалаа. За баярлалаа. Ямар ч инээдгүй хэсэг нь гэдэг нь инээдтэй байсан болохоор хоёр оноо өгч байгаа шүү. Европт тахалт харах уу? Ньютон гэсэн чинь. Ха ха. Ха ха колорсон. Энэ юм бол одоо аймар таалагдлаа. 5 оноо. Нөхөр Ее. Хар тахал нөлөө гарсан чинь гэртээ очингуутаа калкулусыг хийсэн байгаа байхгүй тий. Тэгээд давхар. Optics ч билүү Optics гэдэг гэрлийг шинжилээд ном гаргачихсан. Дараагийнх нь. Хөөе хөөе, оноогоо. Оноогоо. Огц 5. 5. AI юу? Хүн. Аймар сайн нийттэйсэн болохоор хүн. Тэглээ чинь зураг мурыг нь харалтаа. Энэ чинь яаж AI гэж барь. AI-г Чи дотоодоо байна. Энэ дээр чамайг барьж чадахгүй гэж харалтаа. Чи яагаад нарны гэрэлд их үр ашигтай байгаа юм бэ гэсэн чинь Chlorophyll just hits different, bro. Гэхдээ л инээдгүй байна. Яагаад? А? Юу инээдтэй? Хоёр ногоон муур. Ногоон муур яа. Энэ муур ногоон болгох гэж байгаа юм. Хүн хийсэн юм уу? Хараа бүр байцаал дургүй амка хүртэл юм ногоон өнгөтэй юм. Наа чи бид нараас ямар аймар багийн ажиллагаа хийсэн гэж бодож чи. За амкасаа хий ам алдчихлаа. Төө хүн хийсэн. Яа. Таваа. Ее, AI мандтугай. За, мем дээр нь хэд оноо? Би гэхдээ энийг уг нь ингэж бодсон байхгүй юу? Энэ хэсгийг амка генератлүүлээд бусад хэсгийг амка хийсэн байх гэж бодсон байхгүй юу? Хэдэн банд байж дээ. Мем дээр нь би нэг оноо. Яа, гоё ногоон муур. Үгүй юу инээдтэй байгаа? Одоо Та хэд инээдтэй байгаа юм уу? Мэдэхгүй. 314-ийг ашиглах нь 22-ыг 7 ашиглах нь because it's close enough and I'm not mathematician. Тэгээ энэ хөө миний ярьсан юм байна л даа. Та ч инээдгүй л байна. Яа, энэ гэхдээ хамгийн хэцүү юм нь хүн хийсэн үү, AI хийсэн үү гэдэг хэцүү. Ямар хэцүү сонголт вэ? Оноогоо өглөө. За хоёрыг өгье. Хоёрыг. Манай ногоон муурн дээр нэг өгсөн тий. Харин энэ дээр чи ямар ч ногоон drink. Энэ зүгээр ярьсан юм аа гэд гарын алгадаа. Харин Жоохон offended. За энэ юу юм бэ? AI. Яа. Дэлхийчээд гэсэн чинь цаана 700 жилийн шинжлэх ухааны нотолгоо наад хуульдаа нон л. Энэ гар яаж юм бэ? Хамгийн тэнэг юм л. Зур гар л инээдтэй л. Гэхдээ энэ яг хавтгай дэлхийн онолд итгэгчид бас аймар сонирхолтой. Яг үнэндээ тэнэг хүмүүс бас байдаггүй. Аймар хоёр гурван шалтгаанаас болоод ер нь хүмүүс иймэрхүү хуульд онолд итгэх болчдөг. Нэг шалтгаан жишээ нь зүгээр л ямар нэгэн найзуутай байхын тулд. Тэнгүүд одоо жишээ нь нэг найзуутай болчихонгуут тухайн хүмүүс хуульд онолд итгэдэг бол тэрнээс одоо ингээд цуг итгэдэг болчихж байгаа шүү дээ. Дараа нь за би болиё гээд яхаар аймар ганцаардах мэдрэмж авах гээд байдаг болохоор гэдэг нэг шалтгаан байдаг. Психологид нэг сонин үзэгдэл байдаг нь ямар ч зүйр тогтолгүй зүйлээс хүн зүйр тогтлыг олоод харчдаг. Ямар ч хамаагүй цэвэр байхад тэднийг холбоод мэдэхгүй ямар нэг юм үүсгээд харчдаг тийм. Хүний тархи угаасаа тэр зүйл зориулагдсан байхад энэ тэнд янз янзын evidence одоо нотолгоонууд байвал тэднийг нийлүүлээд а дэлхий авдгаа юм гэдэгт итгэждэг. Тэр хүмүүстэй шоолж ч юм уу тий тэгж тэмцэхэд ямар ч үр дүнгүй байдаг. Харин арай өөрөөр л тэмцэх хэрэгтэй. Энэ тухай би яг нэг бичлэг хийж байгаа. Ямар Мим энэ намайг гоё юм яриулж чадсан болохоор би 3 оноо өглөө. За, AI юм хоёрын оронд тав. 300 яах AI юу юм уу? Энэ гэхдээ гар нь гоё байсан болохоор бас 3 оноо. AI юм уу юм уу? Аа. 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 Энэ хүн байна. Амка болиулах гээд хийсэн байна. Яг алдна гэж мэдсэн юм аа. Йоо, энэ гэхдээ Тэг бүр яг ярьсан юм те. Аха яг энээс болол яг сайхан аймар Тэр гар бол зүгээр санаандгүй юм шүү. Би энэ хэдийн хард гар сэтгэхгүй бол авчигдах юм байна те. Чи байж л хамгийн тэнэг сэтгэхгүй байдаг байхгүй. За дараагийн. ярьснаар чинь чи ч гэсэн зүй тогтлог олцсон л явж байна шүү дээ. Тийм тий. Гэрлээс юу ч хурдан явдаг вэ гэсэн чинь my anxiety. Гэхдээ энэ яг хурдтай холбоотой юм юу байгаа юм бэ? Йоо. За энэ дээр би нэг clue одоо нэг шинж тэмдэг хараад энийг ээ гэж бодож байна. Энэ фонт нь. За. Яагаад тэгэхээр одоо мем гэдэг зүйл болохоор уг нь зөвхөн юу биш байхгүй юу? Зурган дээр байгаа текст биш. Шалгарч одоо нөгөө бичлэгний эхэнд ярьсан шалгаад үлдсэн мемнүүд байхгүй юу? Буюу үзэл санааны нэг тийм мэдээллийн зүйлс байгаа. Тэгэнгүүт энэ фонт бараг бүх мем дээр ашиглагддаг. Тэгэнгүүт хиймэл ухаан яг ийм мемнүүдээр сургагдаж байгаа болохоор ийм мем гаргаж өгсөн гэж одоо би мемийн фонт олцсон байвал яах вэ? Чи олохгүй. Олохгүй. Чи тийм мэдэхгүй. Яг AI болохоор бид нар намайг болиулах гэдэг тийм энэ AI. Биш үү? Мөн байлаа. Баяр хүргэе. Мемийн фонтыг олсон шүү дээ. Ямар фонт гэж вэ? Мемнийхээ оноо. Мемний оноо би нэг оноо юу инээж байгаа юм. Шөнө дунд anxiety мэдэрч үзээгүй. Үгүй тэгээд хурдан мурдан ямар хамаатай юм бэ? Мэдэхгүй. Call every experiment totally safe. Энийг чи би генеритлээ та эдний уул. Тэгсэн юм чи. За энэ мем бол угаасаа гоё мем байсан. Тэр одоо ингэж байгаа байхгүй юу? Туршилт бүх туршилтаа бүтэн аюулгүйгээр нэрлэ. Тэгээд аюултай байх юм бол аюулгүй гэдгээ л өөрөө үг болгочих. Өөрөөр тодорхойлчих. За би 4 оноо. Тэгээ угаасаа ойлгомжтой энэ бол юм. We just learned AT and GC base pairs. Where is funny part? Мэдэхгүй. AI. AI. Үгүй. Өө чи ATGC гэдэг чинь DNA-ийн хосломол хэлбэрүүд байхгүй юу да? За. Аденин За. биологийн ярил дээр гарч байна. Юу яриад байгаа юм? Үгүй энэтэй юм наанаа гэж. За энэ A за энэ DNA-ийн тухай ярихад бол DNA ч болохоор энэ дөрвөн нуклеотидоос нуклеотид гэдэг те. Тэгээ N T-тэй холбогддог, G C-тэй холбогддог. N G эсвэл C-тэй холбогддог. Холбогдчих юм бол тэр нь ямар нэгэн мутациас үүссэн байл. Тэгээд яг одоо мэдэхгүй миний бие дотор ямар нэгэн мутац үүсээд устж ижил магадгүй. Байнга биднийг хамгаалдаг механизм байгаа. Тэгээ бас энэ дээр сонин юм гэвэл нэг парадокс юм аа. Уг нь цаг хугацааны ирэхээр тэр чинь юм мутац үүсгэж магадлалын асуудал шүү дээ. Тэр нь ямар нэгэн байдлаар зугтчихаж мэдэгдэхгүй өнгөрчиж болно. Хорт хавдарт нөлөөлдөг гэхээр цаг хугацаа бие хэмжээ гэтэл халиун хорт хавдар тусдаггүй. Таамагласан зүгээр хоёр тохиолдол байдаг. Нэг нь аймаар сонирхолтой hyper cancer гэж нэрлэдэг. Тэр нь юу юм гэхээр хорт хавдрын хорт хавдар. Халиун метр тийм юмтай бай, тийм гентэй гэж магадгүй гэж таамагладаг. Тэгэнгүүт яадаг вэ? Нэг хорт хавдар үүсэж шин. Тэгэнгүүт тэрэнд нь тэр хорт хавдрыг иддэг өөр тэрний хорт хавдрыг үүсгэж. Тэгэнгүүт тэр хорт хавдар тархаж чаддаггүй. За AI. За хэдэн он юм бэ? За намайг гоё юм ярилсан хоёр он. Юм вэ? Ямар дутуу юм бэ? X exists. X оршдог гэсэн чинь математикчид I don't know who you are but би чамайг хэн гэдгийг мэдэхгүй гэхдээ би чамайг олох болно. Яг X-ийг нэрээ сонгохоос юм. Би шалтгаан ерөөсөө Нөгөө хүн нь X санаж исэн юм боловч. Тэгээд Мэдэхгүй, бодлого бодох бүртээ X X X л хайгаад байсан юм шүү дээ. За би юм энэ дээр дөрөв оноо. Яа ёо. Хүн. Яагаад? Яа юу. Тэр яагаад? Мэдэхгүй зүгээр л хүн шиг санагдаад. Би бол энэ киноны хэсэг айгүй өөр харагддаг гэж санаж байна. За хүн ээ хүн угаасаа чи ингэ болцоор боллоо. Аа, Тэгээ жоохон явуулчлаа. За. Өө юу бичсэн юм бэ? Assume the cow is beauty in 5. Үнэг вакуумд тэгээд төгс бүрийнхий гэж бодоод сүүний хурдыг олж гэж. Just physics. Нэгэн таалагдлаа 5 оноо. Yes. За AI юу хүн үү? Хм. Энэ баахан юм фломастер тавьсан. Энэ AI юу энэ? Жоохон хичээлтэй. Тэр л амархан баригдаад байна шүү дээ. ертөнцийн RAM usage hits 99 and we start seeing ghosts. Яагаад чи би ойлгохгүй юм санагдаад байна. Би ойлгоцсон. За. Талх чинь ингэж шараад байгаа шүү дээ. Шарах тус ингээ RAM харин тийм утаан зүйлс гэд. Аа. Энэ миний өгсөн юм. Гэхдээ инээдгүй л байл. Би уг нь толгоон дотор аймаар инээсэн. Сарууд энэ үг таалагдлаа хоёр оноо. За хоёр оноо. Аймаар төсөөлж чадсан байгаа. Хоёр оноо. Тэгээ хүн л хийсэн юм шүү дээ. Саруул хийсэн юм шүү. Тий. За. Ээ яа. Шаата. Үнэхээр сайхан ухаан ярьснаар энэ хүмүүнийг нээс 5 оноо зулгаж чадлаа. Та нарыг гин нөө. Би их гинэ. Одоо гинэн байхгүй. Би мөчөө үзээ. Тав хор та. Яа. Одоо ч үгүй үстэй. Энийг аав та. Elon Musk нааша Марс руу цаана нь дэлхийн атмосфер яг хоёр гэсэн. AI. А? Яг эцсийн боломж юм лээ. Эцсийн юм бол AI. Зөв байлаа. Инээдгүй энийг оноо. Яагаад AI гэж бодсон юм? А? Үгүй нөгөө л Үгүй бид хоёр албаар тэгээ оролцож ирсэн байж болно шүү дээ. Чи тэн дээр ийм аймар постод тавьсан байгаа байхгүй. Аймар 50 50 чи. Нэгт яг чи AI гэдэгт аймар итгэлтэй. Энэ нэгдүгээрт фанк нь хоёрдугаарт хоёр бичсэн байна. Үгүй чи хамгийн гол нь нөгөө нэг гартай юу гэж чи хүн гэж бодсон шүү дээ. Тэрийг чи бодлуулах гэж бодсон шүү дээ. Энэ ч гэсэн бодлохоор байсан. Энэ бодлуулахад илүү амархан зүгээр л дахиад нэг бичсэн баас тий. Тэр reverse Уг нь тийм. psychology бүр reverse явж. Гэтэ түрүүнийхээс not get авсан юм шиг байна тий. Та хэд ингээд над дээр reverse ингэвэл би зөрүүлээд одоо reverse гэдэг байна. За Tesla байна. Wireless energy was too based for the тоггүй цахилгаан нь хэтэрхий 20 дугаар зууных гэж байгаа. Би зөв орсон. Ангуу байхгүй шүү дээ. Энийг бараг ингээд шэрлээ дээр нь гоё дуу дэвсээ явбал энэ хандалт авахар гэдэг байхгүй юм. За нэг оноо юу? За нэг оноо юу? Чи яагаад нэг оноо гэж Чи гоё том Наа чи тэг өгчүүл яах юм бэ? За яа. Яагаад? Жоохон хичээлтэй та. Яасан юм? Мэдэхгүй зүгээр л AI мэдрэгдээ. Үгүй Tesla яг гоё царай гараад байна шүү дээ. Би одоо Tesla Та ингээд миний эсрэг байна гэдэг чи AI гэсэн. Амка шантарч гин үү? Би харин яаж гоё цэвэрлэл дээр бод. The type of stuff we wear in the lab when mixing salt and water. Аа тийм. Нэлээд бодлоо шүү дээ. Хэсэг бодлоо шүү дээ. Зүгээр л усыг давстай ойлгож яагаад ийм юм хийж байгаа юм. Гэтэ өмнөх мемний юун дээр одоо бичлэгэн дээр яг энэний тухай гоё дэлгэрэнгүй ярьсан байна. Мем бол надад таалагдлаа 5 оноо. Окей. Хүн үү яа? Хүн. Яагаад? За мэдэхгүй би зүгээр гайд чи болохгүй юу? Би зүгээр мөрийг тавьж. Хүн мөрийг авчвал явах уу? Хүн байна. Зүгээр хариулаач те. Авчвал яах юм бэ? Ясанд одоо нэг юм жижигхэн одоо бамп гэхээр юу гэж орчуулах вэ? Овгор. Овгор ингээ байсан. Тэгсэн чинь шинжлэх ухаанчид юу гэж нэрлэсэн бэ гэхээр lateral medial supralateral tubercle tensor fascia lata. Яг уг нь гоё илээ. Хакугийн номыг уншихгүй. Тий, Хакутай ярих үед яг нэг юм байж шээ. Хаку яг ингэж өөдөөс яриа би өөдөөс нэг морш гээд. За би 3 оноо. Чи дөрөв өгчлээ. Хүн үү яа? 314. Харин тэг 3 За би алдъя за юу. За. Энэ хүн хийсэн. Та хэдэд алдаж байгаа хүн хийсэн. Хүн хийсэн. Прокариот бактери гэсэн чинь дотроо ийм ийм юмтай. Манайх Эукариот комплекс гэсэн чинь Level up from bacteria to complex. Би ойлгохгүй нэсийг ингэ түн юм. Энэ яасан Reddit дээрээс болсон. Хоцоо яриатай энэ э я я э я я. Өчигдөр энэ дээр алдахгүй. Надад нэр хэдэн оноо? За мем яах вэ? Хоёр оноо өгч. Is Newton demonstrating that going out is gay. Гей. Ньютон ингээд гадагшаа гарах нь гей юм аа гэдгийг ингээд туршилтаар баталж байгаа гэнэ. Just joke show зүгээр. Тэ. LGBTQ гэдэг тий. Тий. Тийм хүмүүс нөгөө туг нь. Олон өнгийн юутай байдаг гэдгээр л. Солонгын долоон. Солонгын долоон гэж. Гэхдээ аймар dark humor юм тий. Гей. Энэ хүн хийсэн байхаа. Энэ dark humor хийж өгч чадахгүй байхаа. Аймар offensive. Хязгаарлалттай тий. Ямар AI Яагаад prompt engineering хийж болохгүй чи? А энийг тэгээд тэрийг хийх гээл. За, Хүн гэж хүн юм бодож биш байна. Хүн. За. Э Э. юм уу? Аха. Үгүй ямар ээ хийж байгаа? Grok ла. Энэ жоохон offensive юм л даа. Хүн наач. Өө чи надаа Хүн юм уу? Хүн шүү дээ. Тэгээ таахан алдсан чи би 5 оноо өгч та тийм юм чи. Өрөвдөж байна уу юу? Доор нь яа ингэсэн posted in гэсэн Reddit Reddit гэсэн ном болиулах гэдэг яах вэ? Юу их юм бичиж байгаа байхгүй. Термодинамикийн хоёрдугаар хууль юу гэж чамд хэлж байна вэ гэхлээр бай. За хүн үү AI юу? Юм биш одоо. Яа ямар хэцүү юм бэ? Над дээр reverse хийх гээд байгаа юм уу? Reverse psychology хийх гээд байгаа яах гээд байгаа юм? Reverse чи reverse надаа. Хүн. Үгүй. Би зүгээр template ийн Reddit-ээс авсан байхгүй. Тэр бичсэн юм уу? Reddit нь явчлаа та. Би энэгээр ойлгосонгүй. Та ойлгоогүй болохоор 3 оноо өгсөн юм. 8 оноо зулгаалаа. За хоёр. You broke the speed limit. Speed is just distance over time and time is relative. Энэ чинь зөндөө алдсан. Уг нь анх харахад бүр аймар инээдтэй гэсэн. За би 3 оноо. Хүн үү AI юу? Аймар гүзий санаа. Үгүй ээ би байл. Нэр юм уу? Би түрүү хичээл хийсэн. Фонт яасан? 55. Йоо. Арай л тийдээ хайрлчихжээ энэ. Элдэ элдэ зарим юм. Зүгээр мань гоё. Гоё Бат баярыг хүргэе. Нэг тийм хайрцаг Зайрмаг. Яг шалгалтандаа нөө нэг юм 60 дээр тэнцдэг шалгалтан дээр ингэ түүтэй 61 дээр тэнцээ шээ. За сайхтайгаа цог зохиосон да. Oh my god. За хайрцаг дөрвөн ice cream хүлээж аваарай. Наа чи нэг л хурал явах гэдэг шүү. Яг яг камераа нотлохаажуулаад аваарай. Наа чи аймар хөнгөн байгаад байна байж. Аймар хөнгөн байгаа. Үгүй нээрээ хайрцаг дөрвөн ice cream. За. Яа за. Оо. За гайхалтай. Ice cream. Айгаа. Хамаг бүс болсон байсан. Ice cream. За. Би бүр яг Зүгээр хэдүүлээ цалингаас нь авна шүү. Аав шүү. No. Ice cream-ийг үл өгсөн. Үгүй сайн хэлсэн дээ цалин боогоогүй. Одоо алдсан одоо. Бүгд ice cream өгчихлөө шүү дээ боломж шүү. Үгүй одоо цалингаас нь авна. Цалингаас нь авна гэдэг дахиад том уудтай хүмүүс авчраад дээрээс нь крем авах гэж дээ. Хүмүүс өрөвдөө donation юм уу? Дансаа дорн тавьчих байгаа. Данс чи хэд юм бэ? За тэгээд та дөрөв төлөвлөөч. Гоё дээр. Ice cream. Үзэг бал байна уу? Төгсгөл гээд бичсэн. Угаараа бид дараагийн бичлэг дээр жинхэнэ барьц авах. Жинхэнэ нэр барьц авах. Дараа нь бол ингэхгүй 19 мем хүнээр нэг мем ChatGPT. Оо тэгвэл нэр гоё тий. Ингээ тэрийг үгүй dark humor-тай meme авч болох юм. Dark humor-тай meme. Гэхдээ scientific. Аа. А зөвхөн dark humor meme-нүүд үү? Ааха. Тий. Тэгээд ер нь бол нэлээ одоо нөө нэг дээр нөө эхний видеон дээр нөө нэг юм билээ нэг X үлээ Y хромосомын төрөө баг хромосом тий. Чи Y хромосом нэмэгтэй билүү? Эрэгтэй. Эрэгтэй X хромосом. X нэг нэг ширхэг Хоёр Тий. хос. Хоёр хос. Хос X эмэгтэй, X Y эрэгтэй. Би тэрийг бүр хэн оруулсан юм бол гэж бодсон шүү дээ. Хэн оруулсан? Би нөгөө нэг биологч физикч хоёр яагаад үерхэж чадахгүй вэ гэдгийг оруулмаар. Аа. Тэгээд нөгөө компани хамгийн завхай гэдэг нэршлээ. Аа. Гэтэ тэр логик бол гэтэ аймар сонин те. Яагаад тэр хоёр хүмүүс ингэж хоорондоо сууж чадахгүй?